Hi guys, Нанда байна. Оюун бат байна. За, өнөөдөр бид хоёр squishy авсан. Энэ амар ориг юм бэлээ. Харах уу та нар? Тийм, амар sticky. Тийм. Одоо би танд таруулъя. Наал. Ингээ бүр амар наалтна. Одоо ингээ гаранд ингээ саа тулна гэсэн үг. Одоо ингээ Амар шүр гоё яагаад байна. Аха. Нараа ингээ байж Тийм, болдог. амар хямдхан байлээ. 2000. Хямдраад 2000. Уул нь 100000 гэж хэлсэн тий. Тийм. Тэгсэн чинь 80% билүү 8% хямдраад 50 50% 80 шүү дээ. Тийм, 80% хямдраад тэгээд 2000 төгрөг болцсон гэсэн. Тий. Тийм. Угаасаа эрэг юм чинь үнэтэй л дээ. Гэхдээ хүмүүс авахгүйсэн болохоор яасан юм бэлээ. Тий. Хүмүүс ингээд амар үнэтэй гээд тэгээд ингээд аваагүй гэж бид хоёрт хэлсэн. Тэгээ хямдарсан бахан битээ нэг авчигээл. За баци. За баццай. Гөрөнгөрөө. Йоо, бро дарж. Ингэж амин наал. За за, баяртай guys.